12-ийн ангийн сурагч Ундар гэдэг. Өнөөдөр та бүхэнд Ментлийн нэг болгон хууль буюу моногибийг илэрхийлжүүлэх гэж болно. Эхлээд моногибийг илэрхийлжүүлэх гэж яг юу гэсэн үг вэ гэхээр биологийн болохоор моно гэдэг нь өөрөө нэг гэсэн үгтэй байдаг. Хэрэглэгч тэмдгийн илэрхийлжүүлэх болохоор өөрөө моногибийг гэж нэрлэдэг. Тэгвэл моно энэ миний ярьж байгаа шинжлэх ухаан маань болохоор яг юу судлах шинжлэх ухаан бэ гэхээр генетикийн шинжлэх ухаан байгаа. Энэ нь өөрөө удамшил хувьслыг судлах шинжлэх ухаан. Тэгээд эцэг эхийн шинж тэмдэг үр дүндээ дамжин нэлээдэг өөрөө удамшил гэж нэрлэдэг. Энэ болохоор бид нар ээж автайгаа адилхан өнгийн үстэй байдаг юм уу, адилхан өнгийн үнэтэй байдаг юм уу? Тэр нь мэдээж бүр удамд нь удамшиж байгааг удамшил гэж нэрлэж байгаа. Тэгээ өнгөрсөн зууны дунд үеэс гэхэд хүмүүс удамшлыг мэддэг байсан. Жишээ нь газар тариаланда аж ахуйдаа ашигладаг байсан боловч яг онлайн хүүд тайлбарлах чадаад байсан. Тэр үед болохоор Ментл гэдэг хүн нь болохоор хамгийн анх вандуг сонгож туршлагандаа илэрхийлжүүлэхийн арга хэрэглээс нь амжилтанд хүрч одоогийн бидний бодох байгаа бодлого үүсэл гэсэн. Ментлийн судалгаа нь яг нэг юм онцлог байсан болж тараад ингээд амжилттай явсан байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энд нь болохоор илэрхийлжүүлэхийн аргыг хэрэглэсэн. Тэгээ вандуг өөр хоорондоо хит хитэн шинжээрээ ялгарх олон сонголттой. Вандуг эвцэгдүүлсэн байдаг. Энд нь болохоор вандуг нь өөрөө олон төрлийн сорттой. Жишээ нь өнгөний хувьд авч үзэх юм бол шар ногоон өнгөтэй, шинжийн хувьд ингээд хэлбэр төрсөн хувьд авч үзэх юм бол үрчгэр гөлөг гадаргуутай гэж олон төрөл байдаг гэсэн. Энд нь яг эвцэгдүүлэхэд хамгийн тохиромжтойсэн. Зүгээр нэг энгийн цэцэг аваад, зүгээр нэг энгийн ургамал аваад эвцэгдүүлээгүй вандуг авснараа онцлог тэр байсан гэсэн. Тэгэхээр зориудын зөвлөлт зохиомжоор нэгнийх нь тоос нөгөөд нь бүтээж үр тогтоож болдог бөгөөд гарсан релиз нь цаашдаа дахиад үр тогтоох чадвартай байдаг. Тэгээд туршлагын анх дахь эцэг их организмууд нь гомозигот буюу цэвэр удамтай байсан. Тэгээд ердийн нөхцөлд өөр ургамлаар тоос бүрддэггүй. Тэгээд туршлагын үр дүнд математик анализ хийснээрээ Ментлийн хуулиуд нь гарсан гэж үздэг. Ментлийн нэгдүгээр хуулийг авч үзье. Тэгэхээр бид нар ихлээр бодлого бодож сурахын тулд нэр томьёогоо мэддэг байх хэрэгтэй. Энэ болохоор X нь илэрхийлжүүлэх гэсэн үг. X нь илэрхийлжүүлэх гэсэн үг. Энэ хоёр шар өнгөтэй байдаг, ногоон өнгөтэй байдагтай илэрхийлжүүлэх тулд голны энэ тэмдэг тавина гэсэн. Тэгээд M хүүсийг болохоор ингэж тэмдэглэн, R хүүсийг ингэж тэмдэглэн, эцэгийг болохоор P-гээр тэмдэглэн, R гэдэг нь үр удам. Хэрэг нэгдүгээр үеийн эхэлж эвцэгдүүлэх гарсан үр удмыг нэгдүгээр үеийн үр удам гэдэг. Энд нь болохоор F1-ээр тэмдэглээд хоёрдугаар үеийн үр удмыг F2-оор тэмдэглээд 3, 4 гэх юм бол 3-р үеийн үр удам гэдэг юм. Тэгээ нэр томьёоны хувьд авч үзэх юм бол генотип гэдэг нь болохоор өөрөө энэ томаа, жижига гэдэг энэ өөр генотипийн бүрдлийг болохоор генотип гэж нэрлэдэг. Харин гадаад шинж тэмдэг болохоор фенотип гэж нэрлэдэг. Энэ нь өчгөр, гөлгөр, өнгө гэх юм уу тий өндөр нам тэднээс болохоор фенотип гэж нэрлэдэг. Тэгээ гомозигот гэдэг нь өөрөө гомо гэдэг нь ижил гэсэн үг. Тэгэхээр хоёр юм томаа, жижига гэдэг ижилхэн байх юм бол энэ болохоор гомозигот болж байгаа. Гетерозигот гэдэг нь болохоор хоёр өөр байх юм байна. Тэгээд бас нэг зүйлтэй зүйл доминант ба рецессив шинж гэж байдаг. Доминант гэдэг нь өөрөө дамгаалж байгаа шинж гэсэн үг. Рецессив өөрөө дамгаалж илэрж байгаа шинж гэсэн үг. Харин рецессив нь болохоор жижиг үс гэдэг юм. Энэ хоёр үсгийн ялгаа доминант дамгаалж байгаа томаа, жижиг нь болохоор рецессив буюу нуугдмал шинжийг хэлж байгаа. Эхлээд бид Ментлийн нэгдүгээр хуулийг ярьж үзье л да. Болгоноос эхлэе. Ментлийн тэгээ онцлог шинжүүдэд хэлэхдээ би яг цэвэр удам хасаа гэж үздэг. Тэгэхээр энэ Ментл эхлээд шар өнгөтэй цэвэр удмыг ногоон өнгөтэй цэвэр удамтай эвцэгдүүлсэн байна. Энд нь болохоор томаа, жижигатай эвцэгдүүлсэн. Яг хэлсэнчлэн энэ нь өөрөө доминант үсгээр тэмдэглэгдсэн гэсэн үг. Тэгээ энэ нь болохоор рецессив. Тэгээд гомозигот, гетерозигот гэдэг ингэ хаж байгаа. Тэгээ эндээс бас тийм Ментлийн бодлогоудаас ганц онцлог гэх юм бол заавал гамет үсэг болно. Гамет үсэхгүй бодсон ч зөв хариу хандчихсан энэ үйлдэлийн хувьд алтаатай бодлого болно гэсэн үг. Тэгээд F эндээсээ томаа болохоор томаа гэдэг нэг гамет үсээд тэгээд жижига болохоор нэг юм жижига үснэ гэсэн үг. Тэгээд эндээс эвцэгдүүлээд томаа жижига. Энэ болохоор ингэж хараад шууд 100% яг энэ 100%
жижиг А гарч ийна гэсэн. Эндээс болохоор mainly нэгдүгээр хууль гарч ирдэг. Юу эндээс шар өнгөтэй бандуу ногоон өнгөтэй бандуутэй эвцэгдүүлсэн. Гэтэл ягаад 100% юм шар өнгөтэй гарч байгаа юм? Яг л ногоон өнгө эвцсэн байгаалаараа шарын доминант ингээд дагангуулаад шар өнгөтэй гарч ийна гэсэн. Эндээс болохоор дамгаалсан хууль буюу нэгдүгээр хуулиар нээсэн гэж үздэг. Тэгэхээр 100% F1 дээр одоо 100% том А жижиг А гарсан гэсэн үг. За тэгвэл дараа болохоор mainly 2-р хууль дээр болохоор одоо өөр хооронд нэвтрүүлсэн. Нэгдүгээр үеийн гарсан тэр 100% тэр том А жижиг А шар өнгөтэй бандууга өөр хооронд нэвтрүүлээд 2-р үеийн одоо шинжилж mainly 2-р үеийг үүснэ гэж үздэг. Тэгээ энд болохоор гамета мэдээж үүсгэж явагдана. Тэгээд эндээс том А жижиг А байгаад том А жижиг А гэсэн гамет үүсээд хоёр гамет үүснэ гэсэн. Том А жижиг А ингээд хоёр гамет үүсэж байгаа. Тэгээд гамета үүсгэсэн бол мэдээж бодлоо яаж бодох вэ гэхээр яг ингээд гişүнчлэн үзүүлж бодож болдог. Тэгэхээр ер нь бол яг зөв бодлого нь бол энэ фенотипийн тороог ашиглаж боддог. Эндээс харж байгаачлан одоо энд үүссэн байгаа гамета том агаа энд бичээд жижиг агаа энд бичээд том агаа энд бичээд жижиг агаа энд бичээд хоорондны фенотипийн тор татаад тэгээ ингээс том А гэхээр энд том А гараад энд том А жижиг А эндээс том А жижиг А гарч ийна гэсэн. За эндээс бүгд өнгийн судалж үзье л та. Бид нар ихэд шар өнгө чинь өөрөө ийм том агаар тэмдэглэсэн байна. Тэгэхээр энэ яг ямар өнгөтэй гарч ирнэ вэ? Тийм шар өнгөтэй гарч ирнэ. Тэгээд энэ хоёр ямар өнгөтэй вэ? Адилхан ингэ дарангуулаад ийм шар өнгөтэй гарч ирнэ. Тэгээд эндээс болохоор нэг голоо шинж тэмдэг ногоон өнгөтэй гарсан. Энэ болохоор өвгийн шинж тэмдэг илэрх буюу тэр өмнө нэвтрүүлсэн тэр ногоон өнгө шинж тэмдэг илэрж байгаа. Эндээс болохоор шинж тэмдэг давтлагын хууль буюу 2-р хуулиар нээсэн гэж үздэг. Бид нар бас энд хэлсэнчлэн тухайн бие махбодын генийн бүтлэг генотип гэж нэрлэдэг, фенотип гэж одоо генет хэлсэн ба эндээс тэгвэл генотип фенотипээр орж бодцоо гэсэн. Тэгвэл энэ дээр генотипийг авч үзье. Генотип гэдэг нь генийн бүрдэл гэж хэлсэн. Тэгэхээр энэ том А жижиг А гэдэг байгаа. Тэгвэл энэ яг өөр тавцааг байгаа юм. Яг нэг байгаа гэсэн. Тэгэхээр эндээс нэгийг тоо тавиад харьцуулж дандаа бодно гэсэн. Энэ болохоор том А жижиг А 2 байгаа учраас 2 жижиг А 1. Тэгээ ингэж үзэхэд бол генийн харьцуулт ингээд авч яана гэсэн. Генотип гэсэн. Фенотип гэдэг нь болохоор гадаад одоо шинжих хэлсэн гэсэн. Энэ гурав ингээд генотипийнхаа өөр орж гэсэн одоо шар өнгөтэй адилхан. Тийм болохоор энэ дээр 3 тэгээд энэ ногоон өнгөтэй учраас 1 гээд ингэж өөрөдөө бодол хийнэ гэсэн үг. Цагаан өнгө нь шар өнгөө давмгаж уламжлалаа гэсэн маа. Тэгвэл цагаан өнгө нь давмгаж уламжлаж байгаа учраас энэ болохоор доминант буюу том А болж байгаа. Харин цагаан өнгөтэй улааны цагаан өнгө нь шар өнгөө давмгаж байгаа болохоор цагаан өнгө том А болоод шар нь болохоор рецессив буюу нөөглөө шинжтэй жижиг А болж байгаа гэсэн. Тэгвэл цагаан өнгөтэй гомозигот болов. Гомозигот гэдэг нь өөрөө ижилхэн гэж хэлсэн шүү дээ. Тэгвэл цагаан өнгөтэй гомозигот болов. Одоо шар болоотой эвлэлжүүлэх. Мэдээж эвлэлжүүлэх тэмдэглэл байг тавьж явна. Тэгээ эндээс болохоор одоо 1 ба 2 дугаар үеийн удмуудын гарах хулууны генотип фенотипийг тогтоох гэдэг юм аа. 1 ба 2 дугаар үеийн удмын авах гэсэн. Тэгвэл эхлээд бид нэр хэсэгчлэн гамета даавал үсгэж байгаа. Энэ яг хоёр ижилхэн байгууллага том А жижиг А үснэ. Тэгээ энэс гамета үссэн ба бид бодод арна шууд 100% одоо ийм байна. Тэгээд энэ болохоор нэгдүгээр үеийн удам тэгээд 2 дугаар үеийн болохын тулд өөр хоорондоо нэвтрүүлнэ. Ингээд энийг болохоор бас гамета үсгэж явна гэсэн үг. Ингээд нэг үсээд 2 ингэж үснэ гэсэн. Тэгээ ингээд фенотипийн тороо ашиглаж бодохдоо
ингэж бодоод энэ хоёрыг хооронд нэгтгэхэд тома жижига яг түрүүний нэг жишээ авах бодсон бодлоо ер нь бол яг адилхан байна. Тэгээ эндээс генотипийг бодох юм бол генотипийг нийлдэг. Их хөвгтэй. Генотип нэг Яг ингэ. Генотип нь өнгөний хувьд яг өнгөтэй шатсан болтой. Энэ л байна. Бидний шин хэвийн өсөлтийг тодорхойлдог генийг авчаа нөхцлүүд нуугмал генийг давмгаалan удамштай. Хэвийн өсөлт нь болохоор одоо хэвийн нь том аа. Тэгээд давжаа болохоор жижиг аа. Тийм үү? Хэвийн өсөлтөд гомон зөвд ургамлыг гэсэн маа. Үс хэвийн өсөлтөд болох юм бол том аа. Гомон зөвд ургамлыг давжаа ургамлтай сэлбэлзүүлэн тоос бүртээс гарах нэгдүгээр үеийн урдмуудын өсөлт ямар байхад түүнчлэн нэгдүгээр үеийн урдмуудын өөр хоорондоо болон давжаа өсөлтөд ургамлтай тус илэрхийлжүүлээ. За давжаа ургамлтай сэлбэлзүүлэх гэдэг одоо ингэж бодно гэсэн. Тэгээд гаммата үсгээд томаа, жижига эндээс зургур одоо юу гэсэн бэ? Хэвийн өсөлттэй. Тийм. Хэвийн өсөлттэй зургур хэвийн өсөлттэй томаа, жижига урд гарсан байна. Тийм бол түүнчлэн нэгдүгээр үеийн үр удмуудын өөр хооронд нь хөл болон давжаа өсөлттэй ургамлтай тус илэрхийлжүүлээ гэдэг. Өөрөөр хэлбэл түрүү бол одоо бодсон шүү дээ өөр хооронд түл шууд давжаа өсөлттэй ургамлтай илэрхийлжүүлсэн та. Жижига. Тэгвэл бид нэр ихлээр яа юу гэж бодвол гамета гэж үүсгэнэ. Тэгэхээр эндээс томаа, жижига үсээд эндээс гарсан жижиг авсан. Тэгвэл бид нэр бодохдоо томаа, жижига ингээд фенотипийн тороо үүсгэж заавал бодно. Ингээд харахад одоо гетерозигот доминант тийм хэвийн өсөлттэй одоо эдийн шиш гарсан байгаа. Харин энд болохоор давжаа гомозигот. Эндээс харах юм бол генотипийн хувьд болохоор нэг фенотипийн хувьд бас нэг тийм. Яг ийм хөө байж байна. Тэгээ бүгдээрээ тэгвэл одоо хичээлээ батгаад нэг бодлого бодож үзье. Яг одоо өөрийн хүсэлтээр бодож үзэх хүүхдээ байна. За. Тэнгүүд харьцааны 3% тань. Үлээ. Бүгдээ дараа алдсан байна уу зүгт байна уу хараад. Тэгээд тэмдэг гэдэг юм даарсан байна уу? За бүгдээ. Өнөөдрийн хичээлийн бүгдээс хараад бид яг мэйлийн 1-2 дугаар хууль одоо тийм нэг 2 дугаар хуулийг яг үндсэн чанаруудын үзлээ, мөн генетикийн бодлого бодож үзлээ, тэгээд фенотип, генотип хүн үүсгэх, удамшил хувьсал гэж юу гэдгийг үзлээ. Тэгээд өнөөдрийн маань хичээл дахаар хандсан баярлалаа.